За энэ урд харагдж байгаа уулыг бид нэр жамсран уул, жамсран хайрхан гэж нэрлэдэг. Тэрний тэр цаад өндөр дээр телевизийн антен тэр телевиз гинэ нөгөө утасны ч гэдэг юм уу сүлжээ байна. Сүлжээний том антен байна. За тэр цаад уулыг нь сайн мэдэхгүй байна. Ийшээгээ хорих байна. За ингээд зүүн тийшээгээ зүүн цагаан даваа. Тэгэхээр чи эн чинь цагаан даваа, баруун цагаан даваа гэдгийг ч хэлж магадгүй л байсан юм биш тэр антентэй болж. За ингээд энэ хавбал уул нь одоо хэдий 10 жилийн өмнө 5 жил. За бараг 5 6 жилийн өмнө ч юм уу ингээд энэ бол айл байхгүй байлаа. Одоо тэнд ингээд зам харгуй баригдаад Энэ хэдэн үнэ? цайз 16-г манай дээр ихтэй холбосон зам баригдаад ингээд тэр байна. Тэгээ одоо хуучин ганцын хорих дээр улаан байшин, цагаан байшинтай байсан. Одоо ашиглахдаггүй байна. Тэгээ энэ хав ингээд уул нь ингээ энэ уул чинь тэр чигээрээ энэ хараа энэ шар цэцэг, яргуй, энэ гой цагаан цэцэг. За ийшгээ энд нэг яргуй байна. Ингээ яргуй уул энд зүйтэй зөндөө байна өө. Тэгээ ийм сайхан одоо тэгээд ийшгээ халгаа урган уулын ингээ хэд хэдэн сайхан амтай ийм гоё газар байсан. Одоо ингээ айлууд буугаад хороолол боллоо. Гэр хороолол боллоо. Одоо ямар чи уулын сайхан өндөр байшингийн бариад айлуудыг оруулчих бол дээр юм уу эсвэл энэ хавийг нөгөө анхнаасаа гэр ороод болох гэдэг гоё нэгдсэн зохион байгуулалтаар мод цэцгийн тариад гудамж салбайг нь байгуулад тэгээгүй нөгөө жоохон замбараагүй айлууд буугаад дураараа буугаад зөвшөөрлөө үзүүлээд авцсан. Тэгээ одоо энэ дүүл янз бүрийн хэлбэр загвартай хашаанууд л байна. За тэгээ тийшээгээ хотын төв харагдаж байна. Зурагтын антен харагдаж байна. За ийм байна одоо. За одоо